мөнгө лунаас уухта тавтай морил. Та бүхэндээ энэ удаад Friendly Rivalry гэх киногоо ярьж өгөхөд бэлэн болсон байна. Манай сувгийг үздэг хүмүүсийн 90% нь лайк, subscribe дардггүй юм билэ. Та бүхэн маань луунагаа дэмжиж лайк, subscribe-а дараад өгөөрэй. Тэгвэл лунаад илүү сайн хичээх болно. Баярлалаа. Кино маань нэгэн цэцэрлэгийн хүүхдүүд аялалд явж байгаагаар эхэлнэ. Тэр дунд бүх хүүхдүүд бүгдээрээ шар өнгийн хувцас өмссөн баг ч манай киноны гол дүрийн охин л ганцхан гүнжийн хувцас өмсчихсөн хөөхөн багштайгаа зураг авахуулаад элсэн дээр тоглож байгаа харагдана. Тэгсэн цэцэрлэгийн зугаалга дуусаад манай охин ганцаархнаа хаягдаад тэнд уйлаастай. Аава ээжээгээд хийн ч ирэхгүй. Тэгсэн охины ээж аавыг олж чадаагүй бололтой. Нөгөө охин маань насрамжийн газар өсөх шаардлагатай болно. Тэнд жоохон хэцүү. Өглөөдөө унтчихна. Тийм болохоор өглөөнийхөө хоолноос хоцорно. Тэгж явсаар байгаа дунд сургуульд ороод хичээлдээ орсон ангийнхан дээрлэхүү охтууд нь манай үнийг дээрлэхэд бохоо нулимсан чинь тэр нүсэнд нь наалтчихна. Тэгснээр шууд цаасны хутга авснаа үсээ хайчилж байгаагаар манай охин нилээн ширүүн байрын охин гэдг нь харагдана. Том болоод ахлах сургуульд орчихсон нэг бүтггүй гаруудын ажлыг хийдэг бололтой. Үнэмлэхнүүд аваад хүүхдүүдэд тарааж өгснөө. Нөгөө хэд маань тарж яваад эмнэлгүүдээр ороод худлаа эмнэлгийн бичиг гаргаж авангуудаа тэр бичгээрээ эмийн сан орж ямарваа нэгэн эмийг худалдаж авч ийн. Тэгээл бүхий л эмнэлэг бүхий л эмийн сангаар орж нөгөө эмнүүдэд цуглуусныхаа дараа оройн нь нөгөө машиндаа суугаад өдөржин цуглуулсан эмээ захиалагч гээд хочтой ахта хураалган тэгсэн нөгөө ах нь чи ингэж амьдрах хэрэггүй хичээл номоо сайн хий гэсэн үгэнд нь урамшаад манай хүн нилээн сайн хичээлээ хийж эхэлнэ. Өглөө өдөржин оройжин бэлдснээ эцэст дүүнэн ч нилээн ахин. Тэгсэн асрамжийн газрынх нь гэлэн маань хоол барьж гүгэл өрөөнийх нь агааржуулагчийг асааж өгөөл манай хүн гайхастай. Нөгөө захиалагч гээд ах нь авчирсан эмнүүдээс нэг ширхгийг өгөөд чи наадхаа туршаад үз гэсэн манай хүн тэрийг уусан гэв гинт өөр ертөнцид усан дотор ороод ирсэн. Тэгснээ хичээл номоо амар сайн хийгээл нөгөө хичээлнүүдийнх нь томьёонууд нь өөрийнх нь нүдэнд харагдаал сургууль дээрээ хүрээд ирсэн дээрлэхүү охтууд нь хүртэл манай хүнийг дээрлэхээ байлцсан өөр охиныг дээрлэх жишээ нэ. Тэгэл манай хүн ер нь хичээл номоо сайн хийвэл энэ хүмүүсийн хандлага нь хүртэл өөрчлөгдөх юм байна гэд нөгөө эмнээсээ нилээн сайн ууж аваад хичээлээ улам сайн хийн. Тэг тусам нөгөө нэг эмэндээж донтож эхэлнэ, хичээл нь сайжирч эхэлнэ. Хамгийн сүүлийнхаа өдөр бололтой манай хүн нөгөө захиалагч ахыхаа эмийг авчирсан нөгөө ах нь ингээд л болоо юу гэсэн манай хүн тэмээл гэж байна. Тэгснээ би энэ ажлыг сүүлийн удаа хийж байгаа. Манай ээж аав хоёр намайг сөөвлөөс дуудсан. Тэгэхээр танд энийг өгье гэд нөгөө ах нь бүр гайхастай. Тэгсэн манай хүн шаал худлаа бүх эмнүүдийг өөртөө авчихсан. Цөөхөн эдийн нөгөө ахтаа өгөөд чимдаанаа бэлдэж байна. Ингээд манай хүн сөөвлийг зориод ирж байгаа юм. Сөөвл шинэ хотод ирчихсэн нэлээд сонирн байдалтай. Энэ охиныг хөөхнөө гэд нэрлээд явжээ. Энэ охин маань Баян айлын охин бөгөөд нилээн хөөхөн. Мөн сөүлдөө тэргүүнд ордог ахлах сургуульд явдаг. Энэ сургуульд нь дандаа нилээн мөнгөтэй хөрөнгөтэй айлын хүүхдүүд. Хажууд нь яваа охиныг Чикён гэдэг бөгөөд тэр хоёр найдалдаг. Энэ сургуульд манай гол дүрийн охин Сэлки сурахаар болсон. Сэлки маань арай гэж ирээд багшаасаа ангиа асуусан багш нь дараачуудаа эрэхтэй чи дөрөнд хувцс өмсөж ирээрэй л гэж хэлнэ. Манай хүн явсаар байгаа нэг урлагийн зааланд орж ирсэн нэг эмээ сарны аваач гээл гуйгаал хамгаалагч нь гаргах гэсэн нэг охин гарч ирснэ. Эмээ би бүх сарныг чинь авчиг гэд боотолтой мөнгө өгнө. Түүнийг манай Сэлки хараад туун гайхастай. Тэгсэн нөгөө охин чинь очиод ингэр дээр гарснаа хүн болгонд англиар илтгэл тавиад сургуулаа танилцуулна. Хүн болгонд тэр охиныг хараастай. Энэ охин сургуулийнхаа од бололтой. Манай охин ч чаваас сургуультай арай гэж төөрсөөр байгаад ангиа олоод ирнэ. Тэгсэн ангидаа орсон ангийнх нь багш нь өө чи өөрөө нэг суудлал олоод суучих гэснээр шууд л хичээлээ заагаад унана. Тэгсэн ангийнхаа нэг хүүхэд нь багшаа чи хаанд сурах юм бэ? Аль ангид сурах юм гэсэн тийм сонирхолтой байна уу гэж багш нь хэлжсэн. Чи ороод ирнэ. Тэгсэн чинь Джейн нөгөө нэг илтгэл тавиад байсан хөөхөн охин байж таарна. Багш нь заа хичээл дууслаа гэд гарсан Джей нөгөө хүүхдүүдийг хараа зогсож исэн. Манай Сэлкигийн чимдаан нонгоогоод дотроос нь цөөвлийн их сургуулийн тэмдэг гараад ирчихсэн.
Сэлхий би дэлгүүрнийхээ осрыг авч болох уу гэсэн Жэй тэлгүй яах вэ гэж байна. Тэгээд буцаагаад өгчин хөөхнөө Жэй би чамд энд арын суудал авчихсан байгаа гэсэн Жэй түүний тоохгүй ангиа тойрч алхаж байжсэн аа. Сэлхийгийн хажууд суучна. Тэгснээ чи энэ ангид сурахаар болсон юм уу? Би ч бас сурахаар болсон. Хойлоо цаашдаа гоё найзлаа гэсэн Сэлхий маань тоосонгүй. Нойлын өрөө орчоод гараад ирсэн 3 охин чи надтай байраа сольж үгүй надтай гэснээр голын охин нь би мөнгөтэй би чамд хүссэн юм чи авч үгүй. Чи надтай байраа сольчих гээл найз нар нь чи мөнгөтэй гэдгээд дандаа яагаад төрүүлж идгийг гурлаа хайж чулуу даавуудыг гэл. Тэгснээ нөгөө охин нь чи хүсэж байгаа юмаа надаа хэлчихээ гээл. Манай Сэлхий чи хаан суудын гэсэн би 2 дугаар салааны 2 дахь гээл. Манай Сэлхий заа тэгвэл чи надтай байр сольчих. Нэрэ чи мөнгөтэй гэлөө тэгвэл надаа байр аваад өг гэсэн найз нар нь шоолоостай. Тэгснээ гаднаас Жэй орж ирснээ өдрийн хоол хамт идэхүү гэсэн нөгөө охин чи инээгээл тгий гэсэн. Жэй шууд Сэлхийгийн гарнаас барьснаа нөгөө нойлын өрөөнөөс гарчин. Сургуулийн коридороор Жэй Сэлхийгийн гарнаас барьчихсан явсан бүх хүүхдүүд л гайхаастай. Тэгсэн хоёр найз нь энэ Жэй яагаад шинэ охиныг сонирхоод байгаа юм бэ? Нэг л сэжигтэй андаа гээл хоорондоо ярилцсан. Манай дөрөв сургуулийн хоолны газар хоол идэж явах ба нөгөө хоёр маань чи хаанаас ирсэн? Эцэг эх чинь юу хийдیں? Яагаад энэ сургуульд сурсан? Чамайг хэн хийдیں гэл тэгсэн Сэлхий гинт бодсноо. Нэрэ Жэй миний нэрийг мэдээд намайг дуудаад байсан штэ гэдгийг санаал. Жээ тийм ээ чи өөрийнхөө тухай хэлээ штэ гэсэн Сэлхий. Манай ээж аав хоёрд жоохон асуудал гараад тэгээд ийшээ нүүж ирэхээр болсон юм аа. Хаанд амьдардаг байснаа хэлсэн ч та нар бараг мэдгүй байх гэсэн. Гээл өнгөрөөн. Тэгсэн Жээ чи Солонгосын их сургуульд сурахыг хүсдэг юм уу? Чиний тэр тэмдэгч нь Сөүл их сургуулийн тэмдэгтээ баш ховор үйлдвэрлэгдсэн түлхүүрний осор штэ гэсэн Сэлхий. Тийм ээ би Сөүл их сургуулийн анагаахын ангид орохыг хүсдэг гэдгээ хэлнэ. Тэгсэн Жигён чи хувийн багштай юм уу? Эсвэл хувийн сургалтанд явдаг юм уу? Жэй бараг 7 хоногт 3 удаа математикийн сургалт авдаг штэ гэсэн. Манай хүн юу яриад байгааг нь ойлгодгүй. Тэгсэн нөгөө хэд маань чи үнэхээр тийм хэрэггүй юу яриад байгааг маань ойлгохгүй аа мүү гэд. Би үнэхээр юу яриад байгааг чи ойлгохгүй байна гэсэн. Бид нар заавалчгүй сургалтын хичээл эсвэл хувийн багштай байдгийн гэл бүгдээрээ нэг юм гаргаж ирээд л уuna. Манай хүн бор зүрхээрээ өөрөө хичээсээр агаад орсон болохоор л ойлгохгүй байгаа хэрэг. Сэлхий ангидаа орж ирээд байжсэн ангийнхан доожоогүй охины утсан дураад урд нь унтжсэн охин нойлын цаас авангуудаа шууд л нөгөө доожоогүй охин руу чин шидчихнэ. Манай Сэлхий түүнийг хараад үнэхээр их гайхна. Тэгсэн нөгөө доожоогүй охин ч нэг им гаргаж уусан. Сэлхий маань ус өгсөн. Нөгөө доожоогүй охин чин шууд л усыг насгаснаа. Би чамайг энэ дотор юу хийсний чи яаж мэдэж уух юм? Битгий ийм зан гаргаатай гэд Сэлхий бүр гайхаастай. Лабораторийн өрөөнд Жэйд Чикён чи яагаад Сэлхийг сонирхоод байгаа юм? Юу сэдэд байгаа юм гэсэн Жэй. Тэр чамд хамаагүй чи зүгээр л өөрийнхөө ангийн дарга болоход л анхаар гэсэн. Чикён нэр нь үл гэж ин ангийнхан бүгдээрээ ангидаа сууж ин. Тэгсэн Сэлхий дээр Жэй ирснэ. Чи яагаад энд суужчихсан гэсэн. Сэлхий миний хараа муу болохоор би энд суучихсан юм аа л гин. Тэгсэн хажуудлынх нь охин чи өөр газар суучих гэсэн. Сэлхий бусдад ингэж туугуудаад яах юм бэ л гин. Тэгж хэлсэн чинь ангийнхан хүүхдүүд бүгдээрээ л гайхаастай. Тэгээд Жэй буцаад л өөрийнхөө суудалд сууснаа. Ёо би анх удаа л өөрийнхөө хүсээгүй хүнтэй сууж үзэж гин. Сонгосон хүнтэйгээ л өгөн суудаг юмсан гэл хажуудлынх нь охин нь надад сайн тусаж дэмжиж байгаарай гээл бялдагдана. Сэлхийгийн залуухан хойд ээж нь аавынхын зургийг хараа зогсож гин. Хаалга дураа Сэлхий орж ирнэ. Тэгснээ Сэлхийгийн хойд ээж нь чи аавынхаа утсыг харсан уу гэсэн. Сэлхий хараагүй гин. Яг үнэндээ Сэлхийгийн аав нь нас барчихсан. Тэгээд л хойд ээж нь Сэлхийг хайж олоод авчирсан нь. Аавынхаа оршуулган дээр юмсыг ухаж байгаад нөгөө Сөүлийн тэмдэгтээ дэлхүүрний осортой утсыг хамт олно. Тэгээд аавынхаа утсыг өөрөө л нууцсан байгаа нь тэр. Хин нэгэн рүү Сэлхий мессеж бичнэ. Уулз газраа товлоод очсон нөгөө захиалагч ах нь. Тэгснээ маа энийг аав гэд ууттай мөгнө. Нөгөөх нь одоо орсон сургуулийнх нь дөрөмт хувцас. Тэрийг угааж аваад аавынхаа утасны нууц кодыг хийх гээд зогсож гин. Тэгсэн гэв гинт хин нэгэн залгаад утсыг авсан. Оогт дуурахгүй. Манай Сэлхий ч гайхаастай. Сэлхий маань маргааш сургууль дээр ирсэн ангийнх нь нэг л өөр. Тэгснээ өөртөө суудас сольдог нөгөө баян охин чинь цамцан дээр нь шүүс асгах чинь. Сэлхий яагаад ингэж байгааг нь асуусан. Чи заван болохоор одоо илүү заван болчихлоо. Гэснээр шууд ойртонгуудаа чамаас эрэгтэй хүний үнэр үнэртэж гин гэсэн ангийнх нь бүгдээрээ шоолоостай. Сэлхий маань өмнөх үе бодоод дунд сургуультай дээрлэхүү охтуудад айгүй их дээрлэхүүлдэг байсан. Дээвэр дээрээ гараал зодуулдаг, мөн тамхины ишээр биен дээрээ унтраалган жишээний. Ингээд л энэ бүх зүйлийг бодонгоо өөрийнхөө заваарсан цамцыг цэвэрлж исэн. Жэй ирснээр тэврээд л Сэлхий чи миний цамцыг өмсчихөө гэсэн Сэлхий битгий надад ийм сайхан хандаад
Чиний наад хамт чинь надад хэрэггүй заа юу гэсэн Жэй шууд л уурлаад гарчна. Сэлгийн нөгөө нэг угаасан хувцас өмсчихсөн ангийнх нь багш нь за би та нараас явцын шалгалт аавна 20 минутын хугацаа л байгаа шүү цаг эхэллээ гэн. Ангийнх нь бүгдээрээ шалгалтаа өгж гин. Гэхдээ сэлгийн маань гайхастай огт үзээгүй хичээлүүд нь тэр дунд явж гин. Тэгсэн багш нь за одоо хугацаа дуусах төглөө гэсэн сэлгийн маань нилээн сандарна. Сандарж байгаа байдлыг Жэй харснаа инээгээстэй. Тэгээд за бөөндөө шалгалтынхаа материалуудыг хураалга гэснээ хамгийн сайн хийсэн нь Жэй. Бусд нь тэгээд ар араасаа гэсэн хүүхдүүд бүгдээрээ ургуур царайтай. Багшийг ангиас гарч явсны дараа хувийн багш руугаа залгана. Хичээл намаа гаргаад шалгана гэснээ Жэй. Чи энэ бодлогоодыг яаж бодсон юм бэ? Бүгдийн зөв бодсон хариугаа биднэрт хэлээч гэсэн сэлхийн ангиас гарч багшийн хойноос очсноо. Багшаа би юун дээр алдсан хэдэн оноо авсан гэсэн. Чи 10-аас 4 оноо авсан. Өмнөх сургуульдаа 1-р байранд ордог байсан ч үнэ юм уу гин. Сэлгээ цайны цагаар сургуулийн хоолны газар орсон хүүхдүүд өөрлөө нь хараад шивэр авир хийгээд шоолоод байна. Тэгсэн сэлгийн нэг охины утсын шүүрж аваад харсан өөрийнх нь угаалганы газар дүрмд хувцас угааж байгаа харагдана. Тэгээд түүний тоохгүй шууд л суугаад хоолоо идэнэ. Дараа нь сургуулийн арын хашаанд сургуулийн групп руу орчихсон нөгөө бичлэгэн тавигдаад хүүхдүүд нилээн муухай комент бичсэн, лайк нь нилээн өндөр сэвэгдэжидэг. Тэгээд манай хүн хоол идэнгээ сургалтын төвийн газрыг хараад орсон нэг менежер болтой хүүхэн ийм сургалт тэдэн төгрөг, тийм сургалт тэдэн төгрөг гэд манай хүний биеийн муудаад гарч явж байгаад нэг анги хичээл орж явахаар нууцаар бичлэг хийсэн нөгөө менежер хүүхэн чинь хүү чи сая надтай уулзсан охин биш үү гэсэн манай сэлхий сандраад арай ч нэмгэж зүхтаагаад лифтэнд ороод суучна. Лифт онгоод л Жэй гарч ирснээр малгайгаа өмсгөөд чи дээвэр дээр нуугдаад намайг хүлээж битгий санаа зов гэд сэлхийг зүхтаалгана. Өөдөөс нь менежер хүүхэн гарч ирснээр өө Жэй чи ганцаараа бууж ирсэн юм уу? Өөр хүн хамт байгаагүй юу гэсэн. Хэн байх ёстой юм? Би ганцаараа л бууж ирлээ гин. Сэлхий дээвэр дээр гараад ирчихсэн. Нэг буланд суугаад нилээн айсан бололтой өмнөх трааманд бодогдсон уу нэг хүн малгайг нь аваад харсан нөгөөдг нь Жэй. Тэгснээ Жэй сэлхийд гараа өгсөн сэлхийж түнд гараа өгж байгаа харагдана. Жэйг эцэг их нь олохын тулд өдөр судар харан онцгойлон огторгуй гараг ирэхс тоолол бүгдийн тооцоолон лам хуургаар үзэж хардаг хүн болгоноор явсараагаад ээжийг нь мааш мундаг эмчт домжлохоор төрүүлсэн байдгийм байна. Тэгээд ээж аав нь охиноо төрсний дараа ариусан ажиллуулж охин нь ч мөн бүх хичээл бүх спорт бүх юмд авьяастай. Аав нь зөвхөн тэр болгонд чи хэддүгээр байранд орсон гэдэг л асуулт байдаг. Түүний энэ хичээл зүтгэл үргэлж эгчтэнд харагддаг. Эгч нь учир нь хичээлдээ маш сайн байсан. Иймээс Жэй эгчээсээ илүү гарахын тулд жоохон байхдаа эгчийнхаа төвшөнд очих хэмжээний сурдаг. Аав нь тэр хоёроос зэрэг шалгалт авахд Жэй хамгийн түрүүнд дуусна. Тэгснээ алдаа хийсэн эгчийн чи заавал эгчигээ шийтгэх ёстой хэмээн Жэйгээр эгчийг нь шийтгүүлдэг байж. Жэй оройн нь эгчигээ шийтгэсэндээ харамсаад үнэхээр хуйлна. Аав нь тэгснээ чи эгчигээ шийтгэхгүй бол эгч чинь чамайг шийтгэн чи үүнийг хүсэж гинөө гэхэд Жэй үгүүлгэн. Тэгсэн аав нь энэ хорвоо үнэхээр хатуу. Тиймээс чи үүнийг хийх ёстой гэхэд Жэй хэрвээ би эгчийг шийтгэхгүй бол эгч намайг нэг өдөр алах болов гэхэд аав нь тийм байж магадгүй л гэж хэлнэ. Үүнээс хойш Жэй эгчтэйгээ дотн биш. Үүнийг хараад аав нь үнэхээр багталтай. Жэй эгчтэйгээ сайхан харилцаатай байдгүй ч гэсэн сургууль дээрээ хүн болгонтэй л мэдлээстэй. Тэгсэн хэрнээ хүүхдүүдийг өөрийнх нь араас хутгалах чээл гэж боддог юм шиг байна. Санамсаргүй нэг бандын дээр бууснаар нөгөө бандтайгаа үерхэд ахлах сургууль хүртэл хамт байна. Тэдний гэр бүл 7 хоног болгон сүмд явна. Тэнд ирсэн хүмүүс бүгдээрээ л аврал гуйж, гим нүглийн маань өршөө хэмээн хэлэхэд Жэй түүний гайхдаг байжгаад нэг арга бодснод тамхи татаж, айр хууж, шоодож, цэнгэж ингэж явсаар гим нүгэлтэй болон илүү их эрч хүчтэйгээр, үнэмшилтэйгээр сүмд явах болсон байт юм аа. Жэй сэлхий хоёр Жэйгийн аавынх нь эмнэлэг дээр ирчихсэн. Тэгснээ нэг эмч нилээн сүртэй Жэйгийн даралтын үзэл эм уулгаал нөгөө хоёр маань нэг өрөөнд орсон Жэй сэлхий чи дөрөв хувцас сольж одоо үгүй гэхгүй байгаастай гэснээ шууд хувцсын солиод дасгалын ном өгснө. Одооноос би чамд дасгалын номнуудаа байнга өгч заа юу гээ сайхан аашлна. Энэ хоёрыг ингэж ярьж идэл бусад хүүхдүүд нь ирсэн чинь манай хоёр газ юмнуудаа авснаа шүүгэн дотор нуугдана. Чикийн хөөрхнөө хоёр орж ирснээ чи яа тэр хөдөөний охиныг сонгодог байна гэсэн.
Өө баг багаар сургаж аваад үнэн ч нохоогоо болох гэж байхгүй юу? Бид нар ч гэсэн тэрний боол штэ. Тэр чинь угаасаа аав нь зөндөө мөнгө зарлагддаг болохоор л ийм байгаа. Бас гоо сайхны мес засалд орчоод гэсэн хөөрхнөө. Өө тэр сэлхий чи их өвөрмөц охин байлээ. Аагүй гэсэн гэл хэлсэн. Жээ сэлхийгийн чихийг таарчин. Гэтэл Гевген сэлхийгийн утсан дуурайд нөгөө хоёр маань миний утас биш байна, минийх ч биш байна гэд хувцсны шүгээг шалах гэж байсан чинь Жээ тэр хоёр лөө кафед уулзъя гэд мессеж чинь. Нөгөө хоёр маань мессежээ шалгаснаа өө ядаргаатай ингээл гараа яваад өгнө. Жээ сэлхийг лефтэн сулгасан сэлхий Жээд нөгөө нэг тэмдэгтэй дэлхүүрийн осроо өгнө. Түүнийг хараад Жээ инээгээстэй. Тэснээ нөгөө хоёр дээр очсноо за та хоёр юу уухай гэд эмнэлгийн кафед уулзалтанд тэр гурыг ингэж ярьж байгааг манай сэлхий холоос хараад зогсно. Жи Чикён хөөрхнөө 3 байнга л ингэж давтлага авдаг болтой багш нь хичээл зааж идэл Чикён би ангаахын их сургуулийг сонгож байгаа гэдгээ хэлсэн. Жи тэгвэл чи ангийн дарга болох шаардлагагүй өстэй сайн хичээлээ бэлдэх хэрэгтэй өстэй тийм ээ багшаа гэсэн багш нь тэмээл гэж ин. Үүнийг сонсоод Чикён бүр үнэхээр уурлаастай харагдана. Тэр 3-ыг давталгаа дуусаад гарч ирсэн Жигийн аав нь та 3-ыг хүргээд өгье гэд суулгасан. Чикён замдаа ахаа та бид хоёрыг ингэ буулгачих дэлгүүр орох ёстой гэж бууснаа. Жи аавтайгаа хамт байгаар амар эвгүй уур амьсгалтай байт юм а. Надад үнэхээр эвгүй байдгийн л гэж хөөрхнөд хэлж байна. Жигийн аав нь нөгөө шин сурагч ямар хуу хүүхэд байна. Өмнөх сургуульдаа 1-р байранд ордог байсан гэсэн чинь Жи. Өө тэр нь битээ санаа зовоо. Миний зам саад болохооргүй хүүхдээ лээ. Тэгээд Чикё нэрээ ангаахын их сургуульд орно гэсэн штэ гэсэн аав нь. Өө тийм үү би тэрийг ч мэдэж байсан л гин. Жи гэртээ ирчихсэн сэлхийгийн өгсөн дэлхүүрийн оосрыг харснаа яг ижлэгэн оосор бариад зогсож байна. Тэгээд нэг юм бодоостай. Хөөрхнөө маань гэртээ ирээд өөрийнхөө жингийг хараад 40 кг. Тэгсэн хэрнээ хурууган амбандаа хийж бөөлснөө шууд л дасгал хийгээстэй. Чикён гэртээ ирчихсэн өрөөнийхөө номнуудыг бүгдийг ангаахын номоор солиод босох гэсэн нуруу нөвдөөстэй нэлээд зовиртэй. Түүндээ нэг юм уугаад л наалт өрхөн. Сэлхий гэртээ ирчихсэн усанд ороод хичээлээ хийхдээ нөгөө нэг эмнээсээ уугаад л тэгснээ маш тухтай усан дотор орсноо өөрийгөө вакуумжуулж байгаа ертөнцид ороод ирчихсэн мэт. Тэгээд л өөрт нь тухтай хичээлээ хийж эхэлнэ. Маргааш нь багш нь ангийн дарга сонгох болохоор нэрсүүдээ өгөөрэй. Нэр нь суудал сольдог баян охин шилжгэр болсон гэдгийг дуулгана. Тэгсэн сэлхий хамаг юм авснаа Жээ дээр очсноо. Би энэ суудал дээр сууж болох уу гэсэн ангийнх нь бүгдээрээ гайхаастай. Тэгсэн Жээ амар инээснэ. Угаасаа чиний суудал байсан штэ гэд суулгана. Түүнийг харсан Чикён энэ хоёр яагаад байна? Тэрний дүрмт хувцас нь өөрчлөгдсөн байна. Анзаарсан уу гэд л хэлнэ. Анагаахын сонгоны ангины зарыг хараад зогсожсэн сэлхий дээр хөөрхнөө ирснэ. Найз чинь байгаа болохоор орчин гэж бодож гинөө. Нилээн хэцүү босго даваадаа л гин. Ангийнх нь багш нь ангийн даргаа сонгох саналаа өгцгөө гэсэн Жи. Сэлхий сонгогдно гэсэн штэ гэсэн сэлхий бүр гайхаастай. Ангийнх нь багш ангийнх нь ч бүр гайхна. Тэгснээ Жи сэлхийг нэг нудраад авсан чинь Чикён үнэхээр уурлаастай. Хүүхдүүд бүгдээрээ саналаа өгөөд санал нь яг 10 болсноо. 11 дахь нь сэлхий дээр тогтно. Тэгсэн түүний сонсоод Чикён үнэхээр хуурлаад Жиж маш их баярлаастай. Тэгснээ Чикён чи үнэн шүүс юм уу? Алийг би шалгаадахыгээ босч ирээд хуузнуудыг харснаа бүх хуузнууд нь яг л адилхан нэг цаасан дээр бичсэн. Тэгснээ яахлаараа ингэдэг байна гэсэн сэлхий босч ирснэ. Яасан намайг болж болохгүй гэсэн ямар нэгэн шалтгаан байгаа мó гэсэн энэ бүхний цаана хэн байгааг чи мэдж байгаа үстэй гэд Жи рүү харна. Тэгсэн Жи өөдөөс нь зүгээр л муухай инээгээстэй. Жи Чикён чи яагаад шударгаар өрсөлдөж ингэж байгаа юм бэ? Биднээс уушлалт гуух хэрэгтэй хаа гэсэн Чикён үгүй л гэж байна. Тэгсэн сэлхий би ч гэсэн чамайг уушлалт гуугаасаа гэж хүсэж гин гэсэн Чикён ангиас гарахтаа намайг онцгүй үйлдэл хийсэнд уучлаарай гэд гараа явна. Оройн нь сэлхий тоглоомын талбай дээр аавынхаа утасны нууц кодыг тайлах гад нэлээд болж өгөхгүй. Утсан дээр нь мессеж ирсэн Жи хамт караоке дээл гэж байна. Чикён ээжийнхээ ажлын өрөөнд нөгөө хүүхдүүдийн саналыг шалгаж исэн ээж нь орж ирснэ. Би ажиллаа хиймээрэн гэсэн Чикён үгүй би энд завгүй байна гэсэн ээж нь яалаараа чи дандаа юм муухай ааштай байдгийн гээд л гараа явна. Тэгсэн Чикён маань үнэхээр уурлаастай. Ээжийнхээ ажлын нэг цаасыг харна. Жигийн аавынх нь туслах нь ирснэ. Нөгөө нэг гэр бүл чинь тохиролцохгүй байна. Эхнэр нь огт хүлээн зөвшөөрөхгүй гэдэг. Тэгтээ яалчгүй бидний буруу байсан болохоор гэсэн аав нь чи юу яриад байгаа юм бэ? Аль хэзээний эмнэлэгт ирэхээс өмнө өнгөрцөн байсан хүнийг гэдгсэн туслах нь уучлаарай би яаж хийж байгаа зохицуулъя гээл гарна. Ангийн даргын санал уншсан охиныг Жи хоолнд оруулаад бэлэг өгнө. Тэгснээ нөгөө охин чинь чи үнэхээр тэр сэлхийг сонирхоод байгаа биш үсттэй. Чихнээсээ найзлаагүй үсттэй гэсэн Жи инээгээстэй. Гадаа нь сэлхий хүлээгээ зогсож байна. Тэгсэн гэнт бороо ороод түүнийг Жи хараад л сууж байна. Тэгсэн хөөрхий сэлхий маань шууд караоке руу яваад орчин. Дуулаа зогсож явахт нь Жи орж ирснээр хамт дуулаад
Би бас энэ хамтлагийн шүтэн бишрэгчтэй чи ч гэсэн шүтдэг хэрэгүү гэдэл нөгөө хоёр маань сайхан яриастай. Тэгээд гараад алхаж явахдаа Жи сэлгийг манайд очиж хонёгээд давуулаад явна. Гэрт нь очисон гэр нь яг л орд хар шиг өрөөнд нь орсон өрөө нь усан дотор байгаа юм шиг санагдана. Манай хоёр хүүхэд байхдаа хоёулаа гүнж байхыг хүсдэг байсан тухайгаа ярилцаад сэлгийн маань хүүхэд байхдаа ээж аваасаа яаж төөрсөн тэгээд асрамжийн газар өссөн тухайгаа Жид хэлэхэд Жи надад энэ бүх зовлонгоо итгэж ярьсан сэлгийн чамд үнэхээр их баярлаа. Үнэхээр их зовлон тулжээ гин. Тэгээд тэр хоёр хамтдаа усанд ороход Жи шууд сэлгийн нүдэн дээр хуцаа тайлсан. Манай сэлги жоохон сандраастай. Сэлги хөөстэй байнан дотор сууж исэн гаднаас Жи орж ирснэ. Шууд орсноо. Чи яагаад эвгүй юм бодоод байгаа юм гэсэн сэлги үгүй л гэж ин. Тэгсэн Жи сэлгийн уруулан дээр хурж иснэ. Гинт үнс чинь сэлги маань гайхаад үг хэлж чадахгүй байсан Жи дахиад л үнс чинь. Тэнгүүдээ бүр үнсэлцээ дунана. Энэ хэсэг жоохон эвгүй. Шүн сэлги хар дараад сэрнэ. Тэгээд 0 орчоод буцаад ороод ирсэн. Жигийн утсан дээр намайг уучлаарай. Би сургуулаасаа шилжих болно. Миний бичлэгүүдийг устгахдаг хүү гэсэн байна. Түүний сонирхоод сэлги Жигийн утсыг аваад шалгаад үзтэл дотроос нь өөрийнх нь тухай баахан олон мэдээллүүд харагдана. Энэ үед Чикён ээжийнхээ бичиг баримтыг харж ийн. Нөгөөх нь үнэхээр чухал бололтой. Чикён маань багаасаа ганцаардмал өсчихсөн. Тэгээд эрэгтэй хүмүүстэй жоохон эвгүй харилцаатай. Гадуур явах болгондоо эрэгтэй хүмүүсүүдийг жоохон анзаардаг. Мөн нэмэх 18 сувгийг илүү их сонирхдог. Багын л тийм байсан юм шиг байгаа юм. Багада ангийнх нь нэг хүүхэд байнга өөрийг нь дээрлэгдэг. Мөн үргэлж нэгдүгээр байранд ордог. Тэгээд нөгөө охин нь арай ч ингэж шилжээд баярлж идэл зөрөөд Жи сургуульд нь шилжээд ирнэ. Үүнээс хойш Жи Чикён хоёр байнга найзлана. Гэхдээ Жи үргэлжил нэгдүгээр байранд ордог бол Чикён дандаа дээд байранд ордог. Чикён хажуудаа суудаг бандтай сайн хамтдаа хоол идээд Житэй хамт байж яснаа. Жиг явсны дараа нөгөө банд нь чи Житэй сайн найзууд үсттэй. Жи миний сонирхдаг төрлийн охин. Чи намайг Житэй танилцуулаад өгөөч гэсэн үгийг сонсоод манай Чикён үргэлжил хоёрт ордог гэдгээ ойлгоно. Жи өглөө сэрээд харсан сэлги байхгүй. Унтлагынхаа хувцсыг нэвхээ тавьчихсан. Аав нь танаа найз чи ирж хонсон юм бол яагаад өглөөний цай уухгүй тийм эрт явчихсныг асууна. Тэгээд сургууль дээрээ очисон чинь сэлги түүнийг тоохгүй яваад өгчнө. Жи араас нь яагаад чи намайг тоохгүй байгаа юм бэ гэд асуусан. Сэлги зүгээрээ юу ч болоогүй гээд л өнгөрөөн. Тэгснээ нөгөө хоёр ч хамт багш нарын өрөөнд ороод хувийн хэрэгээ авах хэрэгтэй байна гэд очсон. Нөгөө баян айлын суудлаа сольдог охин шилжиж байгааг хараад сэлги хоёлаа очиод мэдлээ гэдгсэн. Нөгөө охинд чинь чи үүнээс хойш интернет рүү бити ороорой хичээлээ сайн хийгээрэй гэд мэдлээд анги руугаа орцгоно. Тэгсэн хэл зохиолын багш нь хүүхдүүдийн зохион бичлэгүүдийг тарааж өгөөд танай ангид хамгийн сайн хийсэн хүн бол сэлги байна гэдг нь хэлнэ. Хүүхдүүд бүгдээрээ гайхаастай. Тэгснээ сэлги өөрийнхөө зохион бичлэгийг номныхоо завсар хийгнүүдээ шууд зөвхөндөө ээжнэ. Чикён ирснээ сэлги чи яаж зохион бичлэгээ бичснээ биднэрт уншаад өгөөч гэсэн ангийнх нь тэгээжд гэж ин. Сэлги түүний тоосонгүй. Тэгсэн хин нэгэн ирснээ сэлгигийн цүнхийг ухаад нөгөө зохион бичлэгийг авчихсан. Сэлги маань орж ирээд зохион бичлэгийг хайгаад олохгүй. Тэгсэн Жи юу болсон юм бэ гэд асууна. Хөөхнөө гэртээ ирж гисэн морин хилээ тоглоод сургалтынх нь багш нь дахиад ихэл чи ер нь юу хийж чаддгийм бэ? Алийг гарыг чинь харъя. Наад гар чинь морин хил тоглодог хүний гар биш байна. Чи хитрхи цэвэрхэн гартай юм шүү гэд явах гэжсэн хөөхнөө маань сүгцнөө багшаа та надад нэг боломж өгөөч гэснээ брэндийнхаа цүнхийг өгөөд би танд мөнгө чинь заавал өгнө. Тэгээд мөнгөтэй болохоро эргүүлээд наад цүнхээ авъя шүү гэд нэг хуудас харсан чинь нөгөөтгөн сэлхигийн зохион бичлэг байна. Жи ангидаа ороод ирсэн бүх хүүхдүүд сэлгигийн зохион бичлэгийг уншиж чинь түүнийг хараад бүгдийг нь хурааж аваад уурлана. Үүндээ энэ зохион бичлэгтэр сэлги өөрийнхөө амьдралын тухай бүгдийг биччихсэн байдаг. Тэгээд сэлги чи яагаад уурлаад байгаа юм? Хоёулаа нэг уулзаатгая гэд гадаа уулзнаа. Чи уурлахгүй байна уу? Тэд нар чиний зохион бичлэгийг үзэж штэ гэхэд сэлги үгүй харин би чамд уурлж байна. Чи яагаад энэ бүгдийг надаас нуусан? Тэр охиныг чи зориуд шилжүүлсэн юм шүү. Бичлэгийн 0-д хийснээ чинь би үзсэн гэд. Тэгсэн яг үнэндээ Жи нөгөө охиныг бичлэгийг хийгээд сургуулаас хөөлгцэн байдیں۔ Тэгснээ Жи сэлгийд энэ бүхэн чиний төлөө хийсэн гоё биш байна уу? Чам таалагдахгүй байна уу гэсэн сэлгий. Энэ бүхэн надад таалагдахгүй байна. Тэглээж миний тухай бүх мэдээллүүд чамд байсан. Чи үүнийг хардаа гэд утсан дээр нь байсан юмнуудыг харуулсан. Жи яг үнэндээ сэлгигийн тухай мэдээллүүдийг аавынхаа бичиг баримтанд тундаас бүгдийг нь олоод зургийн дараад авчихсан байдیں۔ Сэлги чи бүгдийг нь мэдсээр ээжиж яалаараа хүний завлонгоор жаргал хийдгийг чи мэдж байгаад бус
олон ч гэсэн мэдэх хэрэгтэй эзтэй гэд яг үнэндээ өөрөө бүх зохион бичлэгээ тараасан байдیں۔ Тэгснээс Сэлхий би одооноос чамтай харьцмааргүй байна гэд яваад өгнө. Ангийн Дожоку охин нөгөө санал тоолдог охиноос ариун цэврэн хэрэгсэл асуугаад авна. Тэгснээ Сэлхий ангидаа ороод ирсэн ангийнхан охтод чи үнэхээр өнчийн юм уу асрамжийн газар өссөн юм уу гэсэн Чикён та нар одоо солонгос хэл мэддэггүй юм уу? Тэр зохион бичлэг дээр чи угаасаа тэгээ бичсэн байсан штэ гэснээ Сэлхийг аваад гарна. Тэр хоёр хамтдаа ангийн дарга нарын хуралд суух ба Сэлхийд Чикён танаа аав чинь нас барчихсан гэлөө. Би тэр тухай мэдээлэл уншсан. Тэгтээ нэг л хачирхалтай байгаа юм. Чикён танаа аавын хэргийг манай ээж хариуцж аваад өмгөөлж байгаа гэдгийг чи мэдхүү гэсэн Сэлхий үнэхээр их гайхна. Тэгээд манай хоёр хурлаасаа гарч явж ирсэн аа. Чикён Сэлхий чи хичээлээ хиймээр байвал над дээр ирээд хийжээ гэснээ биенийхээ өмнө ирчихсэн амар өвдөн. Тэгсэн Сэлхий Чикёны гарыг барьж өгөөд яагаад ингэж байгааг нь асуусан чинь би зүгээр л чамд туслая гэж бодсон л гин. Сэлхий гэртээ очиод хойд ээжийнхээ хамаг гэмээ нухаж байгаад аавынхаа тухай бичиг баримтыг олно. Тэр нь эмнэлгийн талд гомдолтой байна гэсэн өргөдөл байна. Түүнийг хараад үнэхээр их гайхна. Энэ талаар ямар ч мэдээлэлгүй байсан болохоор тэгээд хойд ээжтэйгээ оройн хоол идэж байхдаа би төгсөлтийн шалгалт хүртэл энд амьдрахыг та зөвшөөрөөч гэж хэлнэ. Хойд ээж нь юм хэлсэнгүү. Тэгээд маргааш нь ангидаа ороод хичээлээ хийх гэсэн нэг л хийм хараад биеийн тавгуурхаад болж өгөхгүй. Нөгөө ертөнцөө ч тавгүй унтаад зэрсэн чинь хамарнаас нь цус гарчихсан. Нөгөө эмэнч дуусах төгч байна. Жээ энэ үед аавынхаа эмнэлэгт цус сэлбүүлээд яг л баян айлын охтууд шиг энэ хүүхдүүд бүгдээрээ төгсөлтийн шалгалтандаа бэлтэж байгаа. Манай Сэлхий ч мөн төгсөлтийнхөө шалгалтанд бэлтгэхийн тулд нөгөө эмэн хэрэгтэй. Эмийн сангуудаар ороод эмчнэртэй уулзаад эмчнэр болгоно л өөх боломжгүй наадхай чинь өөх боломжгүй л гэдэг. Манай хүн нилээн болохгүй гэсэн хариултуудыг сонссоор байгаад яах учраа олохгүй сууж байсан чинь Гэвкинт өөрт нь мессеж ирнэ. Тэгээд цаасны шувууны зургийг харснаа ангийнх нь нөгөө санал уншдаг охин өөрт нь цаасан шувуу өгснээ санаад нөгөөдхийгөө нээсэн чинь дотор нь нууц код. Тэр нууц кодоор нь би энэ эмнээс чинь авмаар байна гэсэн хүсэлт явуулна. Тэгсэн мөнгөө болон газрыг нь нөгөө нэг санал хураасан охин чинь хэлнэ. Яг энэ үед нь хин нэгэн эмнэлгээс нөгөө нэг эмийг хулгайлж ийн. Сэлхий заасан газарт нь мөнгөө байршуулад нуугтаа зогсчихсон хин нэгэн эренгүүдээ мөнгийг аваад эмээ тавьж исэн Сэлхий маань гараад ирнэ. Тэгээд нөгөө хүнийг харсан Жээ байна. Жээ Сэлхийг харснаа чиний хичээл хийдэг нууц чинь энэ юм уу? Бүр урам хугарчлаа гэснээ яваад өгнө. Араас нь Сэлхийг үүж очсноо би энэ эмийг чинь авахгүй чи өөрөө аав гэсэн Сэлхий чамд наад эм чин хэрэгтэй илүү амар хүчтэй. Нэмээд бас энэ дасгалын номыг ав. Сайн хичээлээ хийгээрэй гэж хэлээд яваад өгнө. Хөөрхнөө шөнийн клубт очихсан мадам авгаан али би чамайг хараад чи тайлдаа гэсэн манай хөөрхнөө яг цамцаа тайлгажсэн. Үгүй цамцаа биш над малгайхаа гэл. Малгайг нь авсны дараа үнэхээр хөөрх юм а гэсэн хөөрхнөө би зүгээр л мөнгө олох хэрэгтэй. Олох бусдаа мөнгөө олцоод эндээс явах болохоор битгий санаа зов зааяа гэсэн чамшиг охтууд энд зөндөө байдаг юм аа л гэж байна. Сэлхий нийтийн 0 дотор нөгөө Жээгээс авсан эмээ уусан тэр нь нилээн хүчтэй юм шиг байгаа юм. Би нэвгүүтэл тэгснээ гэрэл тог цахилгаанаас чунтраал хүлнийхэн доогуур нь ус асгараад тэгээд юу болоод байгааг ойлгохгүй байж ил толноос нь их хэмжээний ус асгарж байгаагаар манай кино маань дуусж байгаа юм. Та бүхэнд маань кино маань таалагдсан бол лайк, сабскрайба дараарай. Луунаа энэ бүх зүйлээс урамшаад киногоо хийдэг байгаа шүү. Баярлаа. Түгээж чад хараа түгээцгээе. Бай бай.